Тэгэхээр ерөнхий эрүүл мэндийн салбарын шинжилгээг бид бас нэг үндсэн таван шинжилгээр авч хэрэгжүүлж байгаа. Эрхцөөн шинжил, хөрөнгө оруулалтын шинжил, санхүүгийн шинжил, хүний нөөцийн шинжил. За тэгээд сэтгхүүн одоо энэ шинжил гээд одоо ард иргэдийн энэ урьдчилан сэргийлэх үзлэг, зөв дадал, зуршил гээд ингэ авч. За эрхцөөн шинжил бол харьцангуй бол бас сайн хийгдэд явсан. Санхүүгийн шинжил ч гэсэн ягаад тэгэхээр одоо эрүүл мэндийн даатгалаар бол одоо маш олон өвчнийг бид бол энэ даатгалаар хамруулж эмчилж байгаа. За хөрөнгө оруулалт ч гэсэн бас харьцангуй бас нилээд яваад байгаа. За энэ хүний нөөцийн шинжил бол нилээд тоцрогдоод байна. Одоо бид ингээд дүүрэг дээрээ одоо төсвөөсөө янз бүрийн ингээд хавдрын тоног төхөөрөмжүүд аваад өгөх юм. Тэнд одоо хими имчилгээний тасгийн нэгэд өгөх юм. Ерөн за тэгэл бөөрний диализ гэдэг ингээд ачаал бууруулах юмуудыг хийх боловч яг үндэ болсон үчин дээр бас гацаад байна. Одоо тэр хүмүүс чинь зүв буруу оншилна. Тэгэл бүх хүмүүс одоо энэ хавдрынхаа төвдөр ингээд шамбаралтай дамаргүй байна. Тэгэхээр энэ нэг юм явуулын баг одоо гаргаад энэ дүүрэг аймагуд дээр энэ хавдрын эмчилгээ үзүүлж байгаа хүмүүстээ одоо заагаад байдаг, сургаад байдаг ийм зүйлийг нэг хийж өгөхгүй бол хавдрын тэр эмч нарын ажлын завсар заагаар энэ болсон өчнөө сургана гэдэг бол их хүндрэлтэй юм байлээ. Тэгэхээр энэ дээр одоо сайн анхаарч өгөөч гэж хэлмээр байна. За 2010 оноос хойш бол энэ хавдрын энэ эрт илрүүлгийн асуудал бол үр дүнд бол хүрсэн. Үнэхээр энэ бол бас юм тогтмол хийдэг болсон. Банкуд бас энд хөрөнгө мөнгө босгодог болсон. Тэмч учраас бас ачаалдаа дийлэхгүй байгаагийн нэг шалтгаан бол иргэд энэ эрт илрүүлгэндээ хамрагдах гэж бас нэлээд очиж байгаа. Тэгэхээр энэ ачааллыг бууруулахын тулд энэ таван бүсийн онцлогоо эмчилгээний төвүүд энэ хавтар судлалынхаа салбарууд байгууллагуудыг бол бас хийх нь бол их зөв гарц гаргалгаа байх. Ер нь бол нилээд ачаалл бол буурдаг юм байлаа. А би одоо сайдад нэг л зүйлийг хэлмээр байна. Одоо ингээд 23 оны төсөв хилцэгдэнэ. Энэ эрүүл мэндийн салбарынхаа бүтээн байгуулалтын хөрөнгө оруулалтын төслүүдийг нэг их хурлын гишүүдтэйгээ ч юм уу нэг ажлын хэсэг гаргахыг эренблэмээр байна. Яагаад тэгэхээр эренблэхгүй болохоор маш олон төсөв хасагдаад ороод ирдэг. Сая бол одоо тодтоглоор маш олон эмэлгүүдийн ингээ хасагдчихсан шүү дээ. Тэгэхэр чинь эн чинь ингээ эренблэхгүй болохоор бид юуг болчихж байгаа маа, хэцүү болчихж байгаа. Тэр төлөнхийн төв 10 жил, геронтологийн төв хаана байна? Эргэтэн эдэс шилжүүлэх төвөө хиймээр байна. Зүрхний төвөө одоо барьж эхэлмээр байна. Тэгээ одоо тэр Лөксембургийн төслөөр тоног төхөөрөмжүүд нь ирээд идэг, байш нь бэлэн байдгүй. Манай засгийн газар ингээ өнөөдөр Монгол улсад гол одоо нэг номерийн өвчин чинь зүрх суудсны. Тэгэхээр энэ гişүүдтэйгээ суугаад нэг сайхан эренблээд энэ дээр бид нар дэмжиа одоо төсөө мөсөө батлахад бас хамтар. За анх бол цадрал. Тэрэж 81. За одон туяа гişүүний асуултанд хариулъя. За таны сандыг хүлээж авлаа. Яалтчгүй одоо энэ төсөвт өртөх нь жоохон өндөр тавигдсан шинээр баригдах нь онцлогоо эмчилгээний төвүүдийн маань бас төсөв 22 оны төсөв суулгаад бас хасагдсан. Тэгм учраас бид бүхэн бас энэ жил дахин консенсус болон улсын төсвөөр шийдэх ямар гарц гаргалгаа байна. Бас энэ жил дахин энэ улсын төсвийн юунд бол оруулж ирнэ. За энэ зүрх судасны төв, эрхтэн шийдвэрлэх суулгах үндэсний төв гэдэг бүгд тээзүү зураг бол хийгдсэн. За мөн газрын асуудал нь шийдэгдсэн. За мөн хавдар судлалын үндэсний төвийн хоёрын бас газрын асуудал шийдэгдсэн. Барилгын зургийнх нь тээзүүгийн зураг бол юу хийгдэж байна? Тээзүү гих мэтлийн ажлууд бол ингээд хийгдэж байгаа. Тэгэхээр энэ дээр бас яг аль одоо төвийг эхэлж оруулах ёстой юм? Нин шаардлагатай бас нэрмлээд биднес бас гişүүдтэй өгье. За хоёр бид нар ирэн бас энэ эрт илрүүлэг ялангуяа энэ төвлөрдгийг бууруулах чиглэлээр энэ өнгөрсөн хугац нэг жил гарын хугацаанд бид бас хөрөнгө оруулалтуудыг хийж шийдвэрлсэн. Энэ бас эхнээсээ үр дүнгүй өгч эхэлж байна. Ялангуяа бүсийн онцлогоо эмчилгээний төвүүдээр бид ангиографи аппаратууд суурилсан. Ингэснээрээ тухайн бүс нутагтаа бас энэ тусламж үйлчлэгийг бол тэр бүсийн онцлогоо эмчилгээний төвдөр үзүүлэх болцоо бүрдэж заавал Улаанбаатарт ирэх шаардлагагүй болж байна. За дээрэс нь би түрүүн хэлсэн бүр шийсний замын саслын эмчилгээг 15 аймагт үзүүлдэг боллоо. Гэх мэтчлэн одоо бид нар энэ бас чиглэлээр ажлууд хийгдэж байгаа. За дээрэс нь эрүүл мэндийн салбарт энэ гүйцэтгэлийн санхүүжилтээр тогтолцоонд хэрэгжснээр
төр хувийн хөвшил адилхан санхүүжилт авна. За мөн дээрээс нь бүх төрлийн тусламж үйлчилгээ үзүүлэх эрх нь бол бүгд нээлттэй болсон. Ингэснээрээ заавал ганцхан хавдар судлалын үндэсний төвд энэ хавдрын имчилгээ хийхгүй одоо орон нутаг болон дүүрэг бусад давлгаа шатал хувийн имлгүүд хийх бүх болцоо бүрдэж бас энэ тоо үзүүлэлтүүд нэг жилийн өнгөрсөн нэг жилийн хугацаанд бас энэ нэмэгдэж хагалгаа мэс засны хагалгааны бас энэ үзүүлэлтүүд хорт хавдрын чиглэлийн хагалгааны асуудлууд бас үзүүлэлтүүд нэмэгдэж байгаа үзүүлэлтүүд гарч байгаа. Энэ маань одоо өөрөө энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн бас нэг давуу тал гарч ирж байна гэж үзэж байгаа. За дээрэс нь бид үсэн хүний нөөцийн бэлтгэл чиглэлээр бас нэлээ онцгой анхаарч боловсролын салбартаа ярьж ин ялангуяа нарийн мэрэгжил эзэмшиж байгаа резидентүүдийг 3 жилх болгох, сургалтын хөтөлбөрийг нэг болгох гэд гихмич ажлууд цөм хөтөлбөртэй болгох ажлууд хийгдээд энэ намраас эхлэн хэрэгжих ийм зорилтыг тавиад ажиллаж байгаа. За одоо төгс шинийг байна. За тэгэхээр саяын одоо гүйцэтгэлээр санхүүжигдэх энэ ард иргэдийн карманаас аль болохоор бага мөн гарах энэ асуудал дээр бол үнэхээр одоо сайн ажиллаж байгаа. Тэрийг бол бид бас дэмжиж ойлгоод байгаа. Тэгэхээр нэг зүйлийг одоо бас ажилламаар байна. Бүх зүйлийг төр хариуцаад авах чинь өөрөө маш хүндрэлтэй байдаг. Бүх зүйлийг эрүүл мэндийн даатгалаар гэж одоо тэр сайн дурын даатгал гэдэг юм аа одоо хууль мөл эрүүл мэндийн даатгалтаа нэмж оруулж ирүүл яасан юм бэ? Ягаад тэгэхээр одоо байгаа юу чинь зүгээр ганц л өгүүлбэр байдаг аахгүй. Тэгэхээр тухайн үед бол би бас тэр ажлын хэсэгт ажиллаж байгаа тэрийг нарийн авчилж оруулах чадааг одоо л бид нар нөгөө албан журмын даатгалынхаа л мөнгийг аваад тэрийгэл үрхээ бодоод эн чинь айгүй эрсдэлт орцсон. Тэгэхээр одоо энэ сайн дурын даатгал хүмүүс ядэ өөрсдөө нэмж мөнгө төлөөд сайн дурын даатгалтай авах чинь ам насын жинхэнэ авардаг юм чинь сайн дурын гол даатгал шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэг яам бүгдээрээ хамтраад энд оруулж ирмээр байна. Яам одоо амжихгүй гэл гişүүд зааг болцоо. За одон туяа гишүүнд бас баярлалаа. Тэгээд ингээд дэмжиж ажиллаж байгаа. За бид нэр эхний ээлжийн сайн дурын даат эргэцүүн юу бол бас бүрэн хэрэгжсэн гэж үзэж байгаа. За энэ дээр бас тодорхой судалгаа шинжилгээ юмуд бол хийгдээ явж байгаа. Одоо энэ дээр бас хэрэгжилтэн дээр бид нсаа онцгой анхаарч ажиллах юу дутаад байгаа. За дээрэс нь энэ ялангуяа сайн дурын даатгал бусад энэ даатгалын аж ахуй нэгж байгууллагуудтай бас энэ хамтарч энэ хилцүүлгүүдийг бас судалгаа шинжилгээнд хамруулах зорилготойгоор ажлууд бас үе шаттай хийгдэж байгаа. Гэхдээ энэ дээр бас нэлээд онцгой анхаарч энэ ажлуудыг бид бас эрчимжүүлж ажиллая гэдэг тавьлаа. За одонгийн зөвтгөлөг шүү. Алуун таш тандрын гамтдаг шүү. За эрүүл мэндийн талаар ярьж байна хүн артынхаа тэгт.